бүгдийг баяртай байна. Тэгээд үзэгчд өмнө бас нэгэн ээлжид одоо сүрпризийг барих гэж бид нар бэлтжил да. Тэгээд та бүхэн таалагдна гэдэгт итгэлтэй байна. За энэ бол бас надаас нэлээд одоо чадвар, одоо чадал, скил шаардсан юм кино боллоо. За ерөнхийдөө бол мэдээж одоо киного дэлхий рүү яаж гаргах вэ гэдэг асуудал байгаа шүү дээ. Монголчууд кино чаддаг юм байна гэдгийг одоо дэлхийд яаж харуулах вэ гэдэг ганц зорилго нь тэр байгаа. Тэрийг л барих гэж хичээж байгаа да. Кино маань үүсэн нээлээ. Тэгээд бүх хүмүүсийг өрж кино театрт нь үзээсэй гэж хүсэж байна. Тэгээд маргаашны сагуудаар кино театруудаар бүгднгээр нь гарна. Тэгээд та бүхэн маань хүрэлцэн иж үзээрэй. Маш их баярлалаа. Сэтгэл маш сайхан байна. Тэгээд одоо 2022 оны анхны уран бүтээл одоо бид нэг дэлгэцтэй гарах гэж байж байгаа. Маш их баяртай байна. Тэгээд дээрэс нь бид нар бас төвчлэл технологиг бас нэвтрүүлэхийг хичээлээ. Тэгээд кино Монголын кино урлагийн бас нэг шат дахиулахыг хичээлээ. Тэгээд та бүхэн үзэгчд маань дэр дүнж шүүх байхаа. За ястай сэтгэл бол оргилдөө хүртэл сайхан одоо хөвөрч байна. Учир юу гэхээр одоо Fantastic Production гэдэг одоо бид бүхэн дандаа олон уран бүтээлээр хамтарч хийжсэн миний одоо эрхмээс эрхэм дүүнэр мөнөөс юм блэ. Fantastic Production-ы уран бүтээлүүдийг бол одоо Монгол дүмэн үзэгч том маань одоо ингээд бол за эдгээр нь яг юу хийх бол одоо ямар дайр хийх гэж байгаа гэдэг бол үзэгч том маань үргэж хүлээж яадаг. Сэтгэл төрсөн уран бүтээлийг хийдэг ийм сайхан уран бүтээлч залуучууд байгаа маа тэгээд энэ юу ч биш дахиад цааш тааштай бас амар амар уран бүтээлүүдийг хийх байхаа гэж бодож байна. 4 жилийн дараа байдаг бүгдөөс хойш бид нэ одоо 4 жилийн дараа үзэгчтэйгээ уулзсаад маш их баяртай байна. Олон улсын платформд орохын тулд бид нэ стандартыг биелүүлэх стандартт хүрэх хэмжээний дадлаг туршлага маш их хэмжээгээр одоо судалгаа хийж байгаа. Тэрний л нэг ажилбар бас энд явагдаж байгаа гэж ойлгож байна. Энэ зуны бас хоёр том кинонд орсон нэг маань өнөөдөр нээлттэй хийж байгаа. Маш их баяртай байна. Маш их хариуцлагатай ажил. Тэгээд итгэжийн алдахгүй бас хичээсэн. Хичээж ажилласан. Үзэгчд маань одоо дүнгээ тавихад үлдлээ. Тэр өндөр сэтгэлдээ бууруулахгүй баха. Тий. Би тэгж бодож байгаа дотроо. Энэ удагийн кино бол бидний орчин үеийн сэдвтэ экшн төрлийн кино аа. Бид нар экшн төрлийн маш сайн киног хийх хичээсэн. Өндөр хүлээлттэй байгаа. Маш их тэр бид нар ч гэсэн мэдгэж байгаа. Тэгээд хамгийн сайнаараа хичээж ажилласан. Биднээс гарч болох бид нар хамгийн гол нь энэ кинонуудаа олон улсын стандартад нийцүүлж хийя. Бид нар одоо зөвхөн Монгол дотроо байха болов гадны зах зээл рүү гадаад орон зай руу алхахаар оролдцоож байгаа. Тийм учраас таалагдаасаа гэж таалагдан байхаа гэж найдаж байна.